Bluetooth гэж юу вэ? Хүмүүсийн өдөр тутмын нэг хэрэглээ болсон юм. Хоорондоо дата файл дамжуулахад хамгийн их түгээмэл ашиглагддаг юм. Энэ ихэвчлэн хүн бүрийн хэрэглээ болсон гар утсан дээр байдаг. iPhone, Samsung гар утснууд, Motorola гих мэтлэн өөр төрлийн гар утснууд ч бий. Bluetooth нь хоорондоо 100 метрийн дотор холбогдож чаддаг. Ингийн тулд хоорондох хэрэглэгч 1, хэрэглэгч 2 Bluetooth-ээр хоорондоо холбогдсон байх шаардлагатай. Ингэсний дараагаар хоёр талаасаа файл дамжуулах боломжтой болдог.